Сайн байцгаана уу? За, намайг Ануха гэдэг. За, X Hour компани 9 төрлийн наалтыг та бүхэндээ танилцуулсан. За, манай дээр одоо нано технологи болон трансдермал, за, мөн хамгийн одоо орчин үеийн сүүлийн үеийн матрикс технологитой гурвалсан буюу хосолсон одоо 9 төрлийн наалтууд манай дээр бидний худалдаалагддаг. За, тэгэхээр та бүхэндээ одоо 9 төрлийн наалтынхаа хамгийн буюу бидний хувьд бол хамгийн best seller, хамгийн эрэлт ихтэй болон хүн болгоны одоо айл гэр болгоны аптек болон гэрийн эмийн санданд байж байгаа хэвээр улаан наалтыг та нартай энэ удаа танилцуулсан. За, манай улаан наалт нь бол ерөнхийдөө бол одоо та бүхэн маань бие хаа өвдөхөөр, толгой тарих өвдөхөөр, бөөр нуруу хөшгөөр, үе мөч өвдөхөөр гэл бүх төрлөө та нар маань наалт ч юм уу эсвэл одоо тий им удаг шүү дээ. Айл айл гэр болгонд ибупрофен байдаг бол за, энэ бол одоо өвчин нандаахтай, дээрэс нь бактери эсрэг үйлчилгээтэй, за, дээрэс нь мөнгөний ян болон сапонин, за, глюкозамин, үе мөчний одоо мөгөөсний дэмжлэг үзүүлэх юм олон төрлийн юм одоо өв сургамжуудтай энэ наалт байна. За, тэгээд өвцөн хэсэгтээ бол одоо хамгийн түрүүнд арьсан дээр ерөөс 98.9 одоо хувиар маш хурдан хугацаанд 3 секунд шимэгддэг нано технологитой. За, хамгийн онцлог технологи гэх юм бол матрикс технологи байна. За, матрикс технологи одоо бидний өнөөгийн үед бол гар утас одоо яг 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17 гэж хөгжиж байгаа, одоо яг адилхан ийм ийм бүтээгдэхүүнүүд манаас маш өдөр болгон хурцтайгаар хөгжиж байна. За, энэний маань одоо хамгийн гол технологи нь бол матрикс технологи байна. За, матрикс технологийн хамгийн гол онцлог нь хүний биений эд эсэд буюу цусны хананд нөлөөлөөд, цусны хан дээрээс цэвэрлэгээ хийгдэх, хүний биений эд эсэд ингэж маш хурднаар нөлөөлдөг. За, үүгээр бол одоо онцлог байна. За, та та нар маань та толгой тарих өвдөд байна уу? Уй мөч өвдөд байна уу? Тэ бөөр нуруу хөшиж өгшөж өвдөд байна уу? Тэгвэл та та бүхэн маань манай улаан наалтыг одоо хэрэглээд үзээрэй гэж зөвлөмөр байна. За, одоо солонгос хүн хорхотой болон глюкозаминтэй, за, мөнгөний одоо йонтой, сафонинтэй гэд одоо үр нөлөө бол маш гайхамшигтай ажилтдаг юм бүтээгдэхүүн байна. За, дараагийн бүтээгдэхүүн бол одоо миний хувьд хамгийн миний өөрийн мандаттай бүтээгдэхүүн бол одоо X Recovery буюу дахин шилжигдэх гэсэн энэ одоо энергийн наалт байна. За, энергийн наалтны гол гол одоо онцлог гэх юм бол одоо органик олон төрлийн oil тай, менталтай, турмалинтай. За, одоо орчин үед энерги гэдэг зүйл хүмүүс энерги хамгаалах. За, дээрэс нь нийгмийн харилцаанд орж байгаа бүхэл хүмүүс маань одоо энерги унах те олон төрлийн хүмүүстэй харьцах. За, дээрэс нь одоо бид нар энерги одоо нөхч ийн гэдэг өдөр болгон одоо те энергийн төв яваад ч юм уу, өдөр болгон гандан хийд ороод те. За, эсвэл одоо бүх хүмүүс маань ингээд яг бясалгал хийгээд авах боломжгүй. За, тэгвэл өнөө үед одоо бид нар өөрсдийнхээ энергийг хамгаалж болох нэ. За, одоо би бол ингээд өөрөө хоолойныхоо наалтан дээр наацсан байна. За, би бол өөрөө маш их ярьдаг хүн. За, тэгээд дээрэс нь одоо яг ялгаагүй адилхан олон төрлийн хүмүүстэй ингэж өдөрт уулздаг, энергийн алдагдлалд ордог, эрч хүчээ алддаг учраас одоо ингээд өөрийнхөө хоолойны хүрдэн дээр наацсан байна. За, хүний биед бол 7 хүрд гэдгийг та нар маань мэднэ. 7 хүрднийхээ бол одоо хамгийн гол хүрдүүд болох мөнгөний хүрд болон за, тэгээд эмэгтэйчүүдийн хүрд, одоо тий хоолой хүрд гэх мэтчлэн хүрднүүд дээр ингээд одоо манай наалтыг нааж болох нэ. За, хүмүүс олон хүмүүс өө тэгээд наалт юм уу, наалт наагаад л энерги нь хөгжих юм уу гэж ярьдаг. За, тэгэхээр бол энэ өөрөө технологи нэм шинжлэгдсэн хүний биений энерги гэрлэн мөрхөлийг хамгаалах. За, дээрэс нь гар утасны хэт ягаан төвний долгион гэх мэт зүйлүүдээс одоо хүний биений энергийг өөр хамгаалж байдаг. За, ийм сайхан шидэт одоо recovery буюу дахин шинжлэгдэх ийм одоо сайхан наалтыг та бүхэндээ танилцуулж байна. За, манай наалт бол дотроо одоо 24 ширхэгтэй. За, арьсанд бол хүрээ буюу 98.9% шууд одоо арьсанд нэвчиж, арьсанд нэвчих технологиороо одоо хүний биений хүрх ёстой эд эс ингэж үйлчилгээрээ ингэж онцлог давуу талтай байгаамаа. За, ингээд мэдээж та нарт одоо дараагийн бүтээгдэхүүн бол X коллаген гэдэг бүтээгдэхүүн байна. За, бид нар одоо ингээд өдөр тутмынхаа амьдралдаа коллаген гэдэг зүйлийг эмэгтэйчүүд тэр дундаа ялангуяа те арьсны одоо энэ 3 дахь давхарга дээрээс коллагенууд маань ингээд одоо ялгарл нь багасаад, за, дээрэс нь одоо өвчлээс нэмэгдэх, өдөр тутамдаа одоо бидний нөгөө идэж удаг хоол хүнсний эрүүл амьдралын нөлөөлөл, за, тэгээд гадаа одоо утаа тоос шороо гэх мэтлэн агаарын бохирлоос үүдээд бид нар өдөр тутамдаа одоо арьсандаа ингээд коллаген хэрэглэх шаардлагатай байдаг. За, тэгвэл одоо манай компани бусад компаниас хамгийн гоё олон ялгарсан бүтээгдэхүүнүүдийн нэг бол X коллаген байна. Та нүдний эргэн тойрон болон чамархаа болон борцоо булчирхаан дээр одоо шууд одоо нааж болох нь. За, одоо коллагены type нь болохоор ерөөсөө нэг буюу хоёр бүтэн давхаргатай байдаг. За, тэгээд гиалуроны одоо acid тэй. За, тэгээд дээрэс нь витамин С, aloe vera, витамин В5 гэх мэтчлэн одоо арьсанд нөгөө нэг хамгийн сайн суурь болдог. Дээрэс нь кератинтай гэх мэтчлэн орчноолууд нь одоо ингээд маш гоё органик орчноолтой хүний биений арьсанд маш хурдан нөлөөлдөг ийм цэвэр коллаген байна. За, тэгээд одоо сүүлийн үед бол яг нь бид нар нөгөө коллагеныг уугаад идээ дотроос нь хөгддөг одоо яг үр дүн болоод бага байдаг бол арьсанд маш хурдан хугацаагаар шимэгдээд арьсны давхаргад коллаген өөрийнхөө үйл ажиллагааг эхлээд ажилладаг байх нэ. За, тэгэхээр манай компани одоо X Col гэдэг ийм коллаген байна. Коллагены наалт байна. За, дараагийн бүтээгдэхүүн бол X Omega. За, би X Omega одоо өөр төрөө ашиглаж байгаа одоо хамгийн их наалтын маань нэг нь. За, яагаад ашиглаж байгаа вэ гэхээр заавчтаа. За, та бүхэнд X омега одоо наалтаа танилцуулж байна. За, омега маань наалтны одоо хамгийн гол нь бол зүрх судасны өвчтэй хэн бүхэн нааж явах хэрэгтэй. Одоо хамгийн төгс бүтээгдэхүүн байна. За, арьсаар бол 98.9% шимэгдэг омега 3 болон krill oil, коэнзим Q10 гэх мэтчлэн одоо зүрхэнд хамгийн их тэжээл өгдөг. Одоо ургамлын хамтуудтай. За, дээрэс нь витамин Е, витамин А болон одоо селениум, омега 9 гэх мэтчлэн одоо зүрхэнд бүх төрлийн сайн одоо юм аминд юм эрс бодисоор дүүрэн юм наалт байна. За, би болохоор өөрөө 2 жилийн өмнө айгу аварт ороод зүрх бол тэр үед маш их хэмжээний айсан, амар гарах хэмжээний гэж хэлдэг шүү дээ. Тэгээд дараа нь ингээд үзүүлэхэд бол одоо зүрх маань ингээд хүн юу найхаар ингээд хүний зүрх томроод буцаж одоо ингээд агшааж ирэхээр ихийн гарсан шаашаа маш их хэмжээний тэжээл алдагддаг. За, тэгээд тэрний дараа ерөнхийдөө ингээд юм хүнтэй юм ярих, за, эсвэл ингээд энэ тэнд чанга дуу аваа гарах, дуу чимээний одоо зүйлүүдээс болоод айгүйх тийм айдаг болсон байсан бол одоо сүүлийн үед бол омега одоо 9-ийг бол өдөр болгон одоо ингээд зүрхнийхээ хоёр талд ерөнхийдөө ээжлээд ээжлээд нааж байгаа. За, тэгээд зүрх одоо кофе уугаад наацах нь бэлгэнхээ байсан байна. Айц хүдс одоо хинчээ тэнд хол ойр хаач газар одоо дуу чимээ гарсан зүрх бэлгэнэж айхаа байсан байна гэх мэтчлэн. Тэгэхээр ингээд бид нар зүрхний тэжээл нөхөн хүн болгон юм удаг бол энэ одоо та бүхэндээ шууд зүрхэнд хамгийн урд нөлөөлөх X омега бүтээгдэхүүнээ та бүхэндээ танилцуулж байна. За, манай дараагийн бүтээгдэхүүн бол XDK буюу D амин дэмийн дотор плюс чинь үүсч чинь. За, ялангуяа ковид үеэс хойш одоо бид нар D D гэдэг одоо амин дэмийг бол маш их хэмжээгээр уудаг боллоо монголчууд. За, капсулын эмнээс бол одоо уугаад тий орон орны одоо Америк Одоо дээрээс нь Азийн орнууд Япон гэл D-г бол одоо тун тунгаар нь одоо олон тунгаар нь янз янзаар нууж байна. За энэ D-гийн одоо хамгийн онцлог чадвар нь юм D3 витамин К-тай, дээрээс нь витамин С-тэй, магнезиумтай. За дээрээс нь бүр омега 9-тэйгөө. За тэгээд яг энэ нийлмэл бодисууд нь болохоор хүний биед хамгийн урт хугацаанд шингэдэг. Дээрээс нь өөрөө нано буюу трансдермал технологиороо арьсандаа нэвчүүр татаж авдаг. Матрикс технологиороо яадаг вэ? Хүний биений цусан хүртэл Д витамин маань маш урт хугацааны үйлчлэгээ үзүүлж одоо биеинд бол ачаал үүсгэх бахны. Хотод ямар нэгэн им эмийн одоо тий дүүргэж хийж хотоодоо өвдөөхгүйгээр ингээд Д амин дэмээ нөхөх бүрэн боломж байна. За X12 буюу одоо X Aura компани X12 бүтээгдэхүүн байна. За vegan төрлийн одоо хүмүүс дутагдлал маш ихээр ордог. За vegan одоо төрлийн дутагдлууд юуг өндөсгдөг вэ гэхээр ихэвчлэн одоо бүрийг маш их ачаалуулж, дээрээс нь үе мөчний өвчнүүдээр одоо хүмүүс маш их өвддөг. За үүний маань одоо нэг илрэл бол V1, V3, одоо V6, V12, V7, за кофеин болон фолик acid. За дээрээс нь бүр ногоон юм одоо цайны хандтай юм одоо X12 хэмээх наалт маань байна. За арьсанд бол 98.9% наалтдаг. Дээрээс нь та дайлж газараа нааж болно. За жишээлбэл булга дээр ингээ хоёр булга дээр наах юм бол 0.5 мг-тай одоо бидний хэлж мэдгээр нөгөө амин дэм буюу тусал хийсэн хэмжээтэйгээр хүний биед маш урт хугацаанд амин дэм эрс бодис. Дээрээс нь vegan төрлийн амино комплексын бүх төрлийн одоо витамин эрс зүйтэй нөхдөг байх нэ. За дараагийн бүтээгдэхүүн бол X ши байна. За одоо X ши бол би өөр төрлийн хамгийн гоёор одоо мэдэж байгаа бүтээгдэхүүнүүдийн маань нэг нь байна. За эмэгтэйчүүд та бүхэн маань өндөгчний одоо үрвсэл, за дээрээс нь одоо мөөгөнцрийн эсрэг одоо үйлчлэгээтэй ямар нэгэн бүтээгдэхүүн уухаа зогсоос үед мөөгөн цөртөг захтнах. За тэгээд дээрээс нь одоо эмэгтэйчүүдийн маань тий бэлгэрхтэн хурааших. А дээрээс нь одоо энэ бэлгийн эс нь одоо биений сарын тэмдгийн өмнөх болон дараах үеэс гормон болон дааврын өөрчлөлтүүд орох гэх мэтчлэн. За дээрээс нь төрхийн өмнөх болон төрхийн дараах, биений эмэрхийн бол эрхийн өмнөх болон дараах гэх мэтчлэн одоо бид нар чинь ингээд дааврын өөрчлөлтүүд маш их өдөр тутамдаа дааврын болон гормоны өөрчлөлтүүд явагдаж шүү дээ. За тэгэх юм бол энэ бол энэ бэлгийг хамгийн ихээр дэмждэг. Дээрээс нь одоо эмэгтэй хүний бэлгийн амьдралын буюу ялангуяа одоо эмэгтэйчүүдийн хамгийн гой дотоод эрхэм болох чигээр ингэж хангаж явах тий. За дээрээс нь одоо энэ өөрөө өргөслийн эсрэг үйлчлэгээтэй. Та бүхэн маань хэрвээ одоо начиг одоо тий антибиотик уугаад мөөгөн зөрсөн бол тий одоо олон төрлийн лаа хэрэглээд аптек химийн сангаас мозогийн төрлийн шинжилгээ өгөөд лаануудыг хэрэглээд лаа нь бас зарим одоо Монголд ингэж ажиллаж байгаа эрүүл мэндийн маань лаанууд ажиллахгүй байна. За би бол одоо яг тэр лаагаар бол одоо хоёр удаа шинжилгээ өгөөд нэг удаа эхний шинжилгээнд дээр 130 мянгаар хоёр төрлийн лаа, нэг төрөл Германы юм мөөгөн зэрэг юм авсан. Уугаад ингээд стил одоо захтансан. За тэгээд дахиад хоёр дахь очиж үзүүлэхэд бол яг л ижилхэн зүгээр мөөгөн зэрэг өрсөл байна. Дахиад лаа бичиж өгсөн. За лаагийн авахд би одоо эмийн сангаас 170 мянгаар авсан мөртлөө надад хамгийн гол нь ажиллаагүй. Стил нөгөө ингээд захтнаа бол байсан. За тийм учраас би одоо яг энэ одоо бүтээгдэхүүнийг бол өндөгчн дээр хоёрхан шигийг наагаад наагаад 2 цагийн дараагаас нөгөө захтнаа алгалцсан. Амар гоё тухтай 50 мэдрэмж төрүүлээд эхэлсэн. За тэгээд бүр ингээд хүүе нөгөө захтнаад саяхан захтнаад ингээд тий доошоо янз янзын цагаан юмнууд гараад янз янзын өнгийн хувирлын юмнууд гараадсан юм ингээд зогсчтой махтайгаа бүр өөрөө итгэхгүй гайхчихсан надад одоо тохиолдол байна. За тэгэхээр одоо манай компани бүр хамгийн хамгийн best үүдийн маань одоо нэг миний хайртай бүтээгдэхүүн X ши бүтээгдэхүүн та бүхэндээ танилцууллаа. За мэдээж X Night бүтээгдэхүүн байна. За та нар маань одоо амьдралын зөв хэм маягаас эхлүүлээд нойрны хэмнэл алдагдах. За дээрээс нь одоо нойр хөвөхгүй байх тий. За мелатонин ингээд дутагдаад ирэхээр хүн ерөнхийдөө тарих амрахгүй, тарих одоо ямар ч цаг хугацаанд унтсан байсан 30 минут унтсан байсан ч тарих амрахгүй. За бүр тэр битгийг л одоо тий орой эртхэн унтаад өглөө босоход тарих амрахгүй байхаар бие амрахгүй байдаг гэх мэтчлэн биднэрт ингээд асуудал их үүсдэг. За тэрний нөлөө бол одоо бас яг л өөр дөр мэдэрсэн юм байна. За би нэг 14 хоногийн өмнө бол тан уугаад эхэлсэн. За тан уугаад эхэлсэн чинь миний нойр ингээд байхгүй болсон. Шүн ингээд унтж байгаад нэг гэс ирчих юм бол өглөө буцаа 5 гэдээ буцааж эргэж унтчих жишээ. За ингээд яг 7 хоног явсан чи яах нь вэ? Хүн чинь нойргүй явахаар маш их стресстэн, уцаартай болно, тайван бас болно. За дээрээс нь унжгар болно, үр бүтээлгүй цаг өдрийг өнгөрөөх болно гэх мэтчлэн надад өөрт маань яг эрүүл мэндийн асуудал тулгарсан. За тэгээ би энийг бол одоо өөрийнхөө чамархай болон болцоо болчих дээр 48 цагийн хугацаанд 2 шигийг наасан. За наасан өдрийнхөө орой болоод бүр толгоон дээрээ зүгээр тэрэн дээрээ толгоогоо тавиал нак унтаал өглөө яг сэрэх ёстой цагтаа маш гайхамшигтай нойр аваад ирсэн. Өглөө босоход маш гоё тарих амарсан, гоё бие тайвширсан тий. Дээрээс нь ядаргаа гоё тайлагдсан юм шиг маш гоё юм сэргээг тайван сэрсэн. За тэгээд одоо ингээд нойрны асуудалтай хүмүүс маань маш их байдаг. Ээлжийн ажилтаа болон энэ тэнд тий ажилладаг хүмүүс бас байна. За мөн дээрээс нь нойрны алдагдал орсон, нойрны хэмнэл алдагдсан хүмүүс бас байна. За мөн одоо тарих толгой амрахгүй унтж байгаа мөртлөө тарих амраад ах ядраад байгаа хүмүүс маань бол манай одоо шөнийн наалтын маань наагаад үзэрэй гэж би та нартай зөвлөмөр байна. За одоо хамгийн сүүлийн бүтээгдэхүүн бол мэдээж эмэгтэйчүүдийн бүтээгдэхүүн байгаа бол эрчүүдийн бүтээгдэхүүн байдаг. За X X хий гэдэг одоо тийм эрчүүдийн маань бүтээгдэхүүн байна. За эр бэлгийн өсөд бол гайхамшигтай нөлөөлнө. За дээрээс нь одоо эрчүүд маань тийм бэлгийн садрал явагдаж эхлэх, төрөв булчирхаан үйл ажиллагаа одоо алдагдаад эхлэх, шээшээсний гарц одоо ингээд алдагдаад эхлэх гэх мэтчлэн. Шөнө унтж байгаад нэгээс хоёр удаа шээшээсний орц гарц багасаад ирэх. За дээрээс нь одоо бэлгийн чадах хүртэл ингээд сайжруулах юм наалт маань байна. За энийг одоо зөвхөн одоо юу гэдэг насан турш хүн гэхгүй надад бол одоо 12 настай одоо дүү маань тэр чинь нөгөө нэг ингээд бэлгийн одоо юунууд ингээд явагдаа тий өсвөр нас ингээд ирээд нүр ам дээр батг гараад тий мэдээж эрэгтэй хүмүүсийн хувьд ингээд гормоны өөрчлөлт явагдаад ирдэг шүү дээ. За тэгэх юм бол энэ маань бол ерөнхийдөө бол эр бэлгийн эснийг одоо дэмждэг байх нэ. Та өсвөр насны хүүтэй юу тий аав та хандаа тий хүүгүүдтэй би хэрэглээд үзэрэй гэж зөвлөмөр байна. За өдөр тутамдаа бол бид нар одоо яг эр бэлгийн гормон гэдэг зүйлийг дэмждэг хүнс хүнсний бүтээгдэхүүн. За дээрээс нь одоо яг нийгэмд гарч ирж байгаа юм нэмэлт бүтээгдэхүүнүүд, эм эмийн бүтээгдэхүүнүүд нь харьцангуй бага байгаа. Эрчүүд рүү чиглэсэн бүтээгдэхүүн ер нь маш бага байдаг. За тэгээд энэний маань одоо гол гол орчин айлгууд гэх юм бол L-карнитин, за улаан хүн хорхойтой, одоо цайр байна, krill oil байна. За мөн цагаан одоо нөгөө юу чинь цагаан хүн хорхойтой. За гэх мэтчлэн одоо ингээд маш олон гоё юм эрдэс бодис амь дэмэр баялаг эр бэлгийн эсийг толтон дэмжих нэ. Та одоо хүүхдүүдийн маань одоо өсвөр насны хүүхдүүдийн маань нүүрэн дээр батг гарч байгаа гормон болон одоо тий даврын өөрчлөлтөнд орж байгаа хэн бүхэнд наалгаад үзэхэд гэмгүй юм байна. За мөн дээрээс нь одоо хайртай хандаа тий аавда эр хүн болгонд бол наагаад үзэхэд хамгийн best бүтээгдэхүүн байна да. Тэгэд түрүү улчирхаа эрчүүдийн хоёр дахь зүрх болох түрүү улчирхааг бол маш гайхамшигтай дэмждэг. За ингээд та бүхэнд 9 төрлийн наалтыг одоо ингээд би танилцуулж ярьлаа. Баярлалаа.